Байнга хорооны санал дүгнэлт зарчмын зөрчлөлтөд сануудаас тодруулах зүйлүүд байгаа даа юм. Бид энэ улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хууль эдгээрээ нийгмийн бүлэг давхаргу сегментүүдийн одоо оролцоо хангана, тэдний төлөөллийг хангана гэж яриад байх. За тэгээ янз бүрийн хөчмөр юм дээр болохоор зэрэг санал гаргах, хууль санаачлах эрхийг хязгаарлана гэд байх. Уг нь бол юм мэддэг улсуудаар нь уг салбарын юмыг шийдүүлэл гэж л ярьцгаасан. Тэгжэл одоо ерөнхий төсөөлөл буусан гэж хардаг. Тэгээ одоо таны юу байнгын хорооны оруулж ирж байгаа дөрөвдүгээр сандлын томьёол буюу 1-5-2 итерчэн бол их тийм сонин заалт болж байгаа хгүй. Ер нь энэ балансыг ер нь яаж хангаж, яаж зөв зохицуулж явах ёстой юм бэ? Энүүнийг ер нь нэг талд нь нэг мөр болгож ойлгохгүй бол энэ зөрөөтэй нэг тийм ойлголт л яваад байх болчихлоо сүүлийн үед. Хоёр дахь зүйл. Төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуйн байгууллагуудын талаар зохицуулсан харилцаанууд энэ юун дотор орж ирсэн байгаа юм. Тэгээд тэрэн дотор тэр ил тод байдлыг нь хангах асуудал үйл ажиллагаа санхүү хоёр дээр хоёулан дээр нэг. Хоёр дугаар тэр олон нийтийн оролцоо хяналтыг хангах зохицуулалтын асуудал. За тэгээд залгуулаад ерөөсөө татварын дараах ашиг хуваарлалтын асуудлыг тодорхой болгохгүй бол энэ төрийн өмчтэй компаниуд гэдэг юм уу тэрний туузууд дэндүү дур зургаараа авирлж гоо. Жоол ашиг гаргацгаад тэгээ хувьцаа эзэмшигч нарт хувьцааны ноогдол ашиг олгохгүй гэж дуурч гоо явдал бол дэндүү бүдүүлэгдэж байгаагийн үйлрэг. Тийм учраас энүүнийг одоо эрхцэн хувьдн зөв тодорхой болгож өгөх ёстой. Ингиж байж хүмүүс энэ төрийн болон орон нутгийн өмчтэй компани хувьцаа тавих анхаарал, за түүний оролцоо хяналт нэмэгдэж өрөгөөж дээшлэх, тэрүүгээр дамжиж ашиг нэмэгдэх бололцоо бүрдэх ёстой. Энэ өнөөдөр эрхцэн хувьд бүдэг байгаатай холбогдоод оролцоогүй олон нийтийн засаглал үүсчихэд байгаа маа. Энүүн дээр одоо ямар бодлого одоо санал байна вэ гэдэг асуудлаа. За гурав дахь асуудал манай энэ авилгалтай тэмцэх байгууллагуудынхаа чиг үүргийг нэмэгдүүлэх тухай асуудал байгаад байгаамаа. Орон нутагт салбарын тухай ярьж байгаа юм хэдүүлээ тусгайлсан төрлийн одоо гемтергээс үртлэн сэргийлэх чиглэлээр нэгжүүд байгуулах тухай ярьж байгаа юм. Зөв байж магадгүй. Гэхдээ энүүний одоо цааш бодит боломж чадамжийн тухай асуудал энэ юмнуудыг ер нь ямар хуу байдлаар тогтоод судалсан гэдэг нэг асуудал байна. Хоёр дугаарч ерөөсөө энэ хууль хяналтын байгууллагуудынхаа үйл ажиллагаанд өөрт нь тавьдаг хяналт тэр тусгай мөрдөлтийн үйл ажиллагааг нь яаж зохицуулах юм бэ? Энүүнийг бол нийгэм нэлээ их анзаарч харж байгаа шүү. Энүүн дээр одоо хэдүүлээ ямар гаргалгаа юм хийх ёстой юм бэ? Нэг ийм хэдэн зүйл дээр одоо тодорхой хариулт авчихъя гэж. За Бутмрын их хоёр хууль зүйн байгаараа дарга. За очролч шинэ асуултанд хариулъя. За авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөрийн тэр 1-5-2-ыг дээр тодруулж асууж байна. За төслийн орж ирсэн заалт нь бол ийм заалт байна. Улсын их хурлын гишүүний өгсөн саналыг батлагдсан бодлого шийдвэртээ уялдуулж хянах хариуцлагын тогтолцоог бүрдүүлнэ гэдэг байна. Тэгэхээр энэ бол үндсэн хуультай зөрчилдөд байна. Их хурлын гишүүний одоо ямар хууль дээр ямар санал өгснөөр нь хянаад тэгээд нэг хариуцлага тооцох юм шиг юм болохгүй заалт болчиход байгаа. Энэ бол үндсэн хуультай нийцэхгүй гэж үзэж байгаа. Ард түмний мандат. Тийм учраас энэ заалтыг өөрчилсөн. За өөрчилж оруулж ирж байгаа хуулиур нь юу вэ гэхээр бид бол ийм байдлаар өөрчлөё. Улсын их хурлын гишүүн өөрөө эцсийн өмчлөгч. Эсвэл нөлөө бүхий хувьцаа эзэмшиж байгаа хуулийн этгээдийн явуулж байгаа аж ахуйн үйл ажиллагаатай холбогд хууль тогтоомжийн төсөл санаачлах. Санал гаргахыг хязгаарсан эрхцүү орчныг бүрдүүлье гэдэг агуулгаар өөрчилж байгаа. Өөрчлөх саналтай байна. Улсын их хурлын гишүүд бол ямар нэгэн байдлаар ерөөсөө аж ахуйн үйл ажиллагаатай холбоотой санал гаргахч болохгүй гэж бол бичиж болно мэдээж харахгүй. Төсвийн үйл хэд л одоо бүх аж ахуйн нэгж хувийн эмчлэлийн үйл ажиллагаатай холбогдно.
зүгээр ингээд одоо жишээлбэл хувийн сургуультай гишүүд боловсролын хувь дээр өөрийнхөө сургуулийн эрх ашиг үүднээс хуй санаачлаа санал гаргаад байж болохгүй л гэж үзэж байгаа. Хувийн шатхуун колонкийн одоо бизнестэй гишүүд ийм шатхууны импортын бизнестэй холбоотой асуудлаар хуй санаачлаа санал гаргаад байж болохгүй л гэж байгаа. Өөрсдөө гүгээд байж болохгүй гэж. Газар тариалангийн бизнес эрхэлдэг гишүүн газар тариалангийн одоо бизнес татвараас татаас өгөх татварыг хөнгөлөх хувь санаачлаад өөрөө гүгээд байж болохгүй л гэж. Ийм жишг рүү орё гэдэг ийм санаачлалыг гаргаж байгаа. За эрчим хүчин дээр ч гэсэн эрчим хүчний бизнестэй гишүүд эрчим хүчний одоо ийм бизнес дээр татварыг хөнгөлт үзүүлэх ийм хувь санаачлах санаачлал гаргаад санал гаргаа яваад байж болохгүй л гэж. Тийм учраас энэ өөртөөсөө эхлэе гэдэг ийм санаачлалыг бол одоо байнгын хороо оруулж ирж одоо санал хураалгах гэж байгаа агуулга энэ байнамаа. Хэрвээ энд санал дэмжигдэхгүй бол хуучнаараа бүр ийм утгагүй их хурлын гишүүний гаргасан саналдынхын дөрөө хянаж хариуцлага тооцно гэдэг ийм нэг ерөнхий юу нь мэддэхгүй үндсэн үйлдэл нийцэхгүй ийм том ёлол үлдэх гээд байгаа. За прокурорын мөрдөнгийн хувьд бол эрүүгийн юу хүний эрхийн үндэсний комиссийн 23 оны 22 оны тайлан хэлсэнтэй холбоотой улсын их хурл тогтоол гаргасан. За энэ дээр бол тодорхой залт орсон. Тусгай субъектууд буюу хуулийн байгууллагуудаас эрүүдэн шүүсэн асуудлыг хянах бие даасан нэгж бол байгуулах шаардлага байна гэдэг асуудлаар бол улсын их хурлын тогтоол гарсан. Эрүүдэн шүүж байгаа асуудлаар. Тийм учраас улсын их хурл бас энэ дээр бас өөрийнхөө бодлогыг тодорхойлоод бие даасан эрүүдэн шүүсэн асуудал дээр бол бие даасан хяналтын тогтолцоо бол байх ёстой гэдгээр явж байгаа. А ер нь бол засгийн газар мөрдөх албаны тогтолцоог боловсронгуй болгох тэр дотроо энтэй холбоотойгоор прокурорын хяналтын асуудлыг миний ойлгож байгаагаар бол эрүүгийн эрх хэн шийдвэрлэх тухай хуулийн төслийг бол боловсруулж байгаа юм байлээ засгийн газар дээр. За энэ дээр яаж орж ирэхийг бол би бол мэдэхгүй байна. Өрчсөн байдлаар одоо боловсруулж байгаа төсөл дээр нь өрчсөн байр суурь илэрхийлэх нь бас одоо боломжгүй, зохимжгүй байгаад байгаа гэдгийг та бас ойлгож хүлээж авахыг хүсье. За авилгын гэмт хэрэг үйлцэн хүн хуулийн этгээдийн хувьд ногдох хөрөнгийг хураах, хөрөнгийг нь хураах, хувьд ногдох хөрөнгийг нь хураах, нэмэгдэл ял бий болох асуудлыг судалж санал боловсруулъя гэдэг ийм бас саналыг оруулж байгаа. Тэгэхгүй бол одоо тэгээд баахан баяцдсан, зүгээр торгуулаа салчдаг, яг хувьд ногдох нөгөө нэг орлогууд жигдэн бацаглах шин тодорхойлсон. Тийм ээ, би бол ойлгохын хувьд ойлгоод байгаа. Тэгээд харин биднүүсийн бариад байгаа бодлого хоёр салаатай болчих болжгүй байхгүй. Тодорхой бүлэг давхаргуудын төлөөллийг оруулж ирье. Юм мэддэг улсаар нь салбарынх нь одоо эрхцүүлэн зохицуулалт хэмээг илүү боловсронгуй болгоё гэдэг юм яваад байгаа байхгүй. Тэгсэн хэрнээ нөгөө талдаа өөрийнх нь одоо үйл ажиллагаа чиглэлтэй холбоотой асуудлын тэр нөхдүүдээр хуйлд санаачлуулахгүй саналч гаргуулахгүй гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ямар юмных нь одоо нөө мэрэгжлийн ур чадвар ашиглах юм чинь орж ир чадах юм бэ? Тэгэхээр энүүнийг хідүүлээ ер нь яаж балансчлтын зөв болох юм гэдэг л асуудал бол бий болчиход байна л д. Энэ талаасаа нэг ямар хуу байдалтай юм гэж. Хоёр дахь зүйл яа харахгүй одоо авилгын юу гэдгийг эрсдлийнхээ үнэлгээ гэдэг юм уу энэ ямар энэ цаг үед энэ төрийн Батмрын энх үйлзэн байгаараа нэр. За төрийн өмчийн компанид хэвд бол бачруулж бид бол санал нэг байгаа. Ажлын эсхийн хүрээнд улсын их хурлаас бол төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмч компани тухай хууль ажлын хэсэг байгуулагдсан. Миний би өөрөө энийг ахалж ажиллаж байгаа. Бачаргал гишүүн бас энэ дээр бас манлайлж ажиллаж байгаа. Улсын их хурлын энэ оны намрын чуулганаар өмчийн болон компани багц хууль батлагдсан. Ажлын хэсэг намар гэхэд бүх одоо саналын томьёо юмнуудаа бэлтгэхээр төлгөөгөө гаргаж ажиллаж байгаа. Энэ хүрээнд таны асуудал шийдэгдэнэ. За мөн энэ авилгатай тэмцэх хүний үндэсний хөтөлбөр дээр банк орноос бас ийм саналын томьёо шинээр оруулах санал гаргаж байгаа. Санал хураалтын 25-д байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх төсвийн зарлага төрийн оролцоог үе шаттай бууруулж төрийн болон орон нутгийн өмчлөлт хуулийн этгээдийг шинээр байгуулахыг хязгаарлана гэдэг
ийм санал оруулж ирж байгаа. Нин тодорхой санал оруулж ирж байгаа. Шинээр байгуулахгүй гэдэг ийм улсын хурлын шийдвэр гаргуулах гэж байна. Таштандгийн гамбат гэж. Жа, энэ